Ярих юм байхгүй, янзтай сайхан байлаа. Баярлалаа. Миний хайрын хоол сайндаа мундаг үү гэж нэрээ. Хөөш, өнөөдөр хоёулаа нэрээ гэрээсээ гарахгүй юм чинь эртхэн шиг унтаж амарна шүү заа юу. Үгүй хайраа. Аа. Нэрээ эртхэн унтна гэснээс манай нэг Зоригоо гэдэг нэг найз байдгийн. За. Тэр тэгсэн гэртээ нэг тийм одоо юу гэсэн бэлээ? Зөв гэр бүл, эрүүл гэр бүл гэх тийм хөтөлбөр хэрэгжүүлж байгаа гинөө. За, тэр нь яа тий? Тэр нь одоо ингэдэг гинэ. За, одоо өрхийн тэргүүн эрэгтэй хүн бол ерөөсөө алкоголны могд амсахгүй гэж. За. За, бүр тамхи тараа бүр татахгүй гэж. Эхнэр нь дандаа эко хоол хүнс хэрэглэнэ гэж чинь ерөөсөө тийм эрүүл зөв гэр бүл гэж хөтөлбөр байхгүй юу? Хөөе. Наа чи ёстой зөв юм биш үү? Хоёулаа ч гэсэн гэртээ тийм хөтөлбөр хэрэгжүүлье л да. Эрүүл зөв гэр бүл. Наа чи ёстой зөв юм байна. Тийм байгаа биз? Харин тий, хоёулаа ингэ заяа. Дандаа эрүүл хоол хүнс хэрэглэе. Тэгээд байна штэ. Одоо нэг алкогол хэрэглэхгүй, тамхи тарианаас гарна тий. Яг зөв. Тий, тэгээд интернет энэ телевиз радионоос ингээд өөрсдийгөө тусгаарлая. Мөн үү? Мө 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 мө. Наа чи ёстой зөв юм байна. Тэгээ харин амралтын өдрүүдээр ойрхон агаар салхинд гарыг гоё уул хад руу чи явган аялал хий. Тэгээ спортоор хичээллэе. Дандаа тийм эрүүл юм л хэрэглэ заяа. Орой эрт унтаж өглөө эрт босно. Наа чи. Яг зөв. Амарч Би бол чадна. Би бол чадна. Хэзээнээс? Өнөөдрөөс яг одооноос эхлээл. Болж байна. Болж байна, амарч байна. Амарч. Зөв санаа. Зөв дэглэмтэй зөв. Байна. Үй, за юу вэ цэргийн найз? Ямар сонин хүн бэ? Өгшнөр гэртээ. Гамбаа байраа шагнуулсан. Өө, ямар гоё. Гурван өрөө байраа шагнуулсан. Өө, за баяр хүргээрэй хөөе. Бөөнөрөө нийлээ тэмдэглэж байна. Яс хүрээд ирээ. Өө, чи яг нэг минутын өмнө ярихгүй. Найз сая гар хөлөө цохиод балаа юм ярьчаа гэсэн чи. За, юу ч чи байгаа газрын хаягийг найз руу явуулчихсай. За одоо аргалаа хийлээ. За. Аа, ашиш ашиш. Аргалаа ашиш. За за. За, яасан? Ямар нэг юм хэлэх гээд байна уу? Юу хайраа. Хоёулаа нөгөө эрүүл зөв гэр бүл хөтөлбөрөө маргаашнаас болох уу? Яасан? Үгүй хайраа, өнөөдөр манай нөгөө цэргийн найзууд уулзаж байна гинэ. Манай цэрэг хамт байсан Гамбаа найз маань байраа шагнуулсан гинэ. Гурван өрөө байраа шагнуулсан гинэ. Цэргийн найз гэж юу ямар найз байд юм? Аа? Цэргийн найз гэж юу вэ гэх юм? Худлаа эрчүүд та нар нэг нийлж уух гэсэн шалтаг байхгүй юу? За, юу гэсэн үг юм бэ харин цэрэгт байгаа найз нар чухал найз нар байлгүй яах юм бэ? Юу гэсэн үг юм бэ? Үгүй гарахгүй шүү. Чи өөрөө цэрэгт яваагүй болохоор мэдэхгүй байхгүй юу? Чи манай цэргийн найз нарыг танихгүй болохоор ингэж ярьж байгаа. Үгүй чи сая хэдхэн минутын өмнө юу ярьлаа? Эрүүл зөв амьдрын инээ тэрэ гэж чи ирэхгүй юм бол хэлсэн ярьсантай хүрэлтээ. За, өнөөдөртөө ир биш болчих. Маргаашнаас буцаад ир болчих. Ээ үгүй зөв дэглэмтэй амьдрын юу яриад байгаа? Гарахгүй шүү. Өө хайраа би за явчаад ирж болохгүй юм уу? Давраад ээ. Хой давраад ээ энэ гэж ирээд би ямар гадаа гарч болох уу гэж байгаа аль хүүхэд байгаа юм шүү дээ. Гэхдээ нэрээ хараа цэргийнхээ найз нартай уулзчаад ирж болохгүй юм уу? Гэртээ нэг аюултай сайхан байгаач. За за больчих уу. Боль. За больчих заяа. Би бас болж чаддаг хүн шүү заяа. Өө зөв. Байна уу? А мөөжи найз нь очиж чадахаа больчлоо, чи Гамбаад хэлээрэй за зүгээр ойлгуулаарай. За найз нь өнөөдөр очиж чадаагүй ч дараа байрных нь найран дээр заавал очъё за. Чи ойлгомжтой шүү дээ. Гэрээс гаргахгүй нэг хүн байдаг үстэй. Хэдүүлээ ярьдаг шүү дээ. Ам авсан оноо гай. Яг тийм болчих. За за дээр. За би больчлоо шүү. Сайн байна. Одоо явж унт. Одоо шууд унт гэдэг богос. Эхлээ усанд орчоо. Уусаа ирчүү дандаа нэг нэгэндээ ингэж гай болдог байхгүй юу? Байна уу? Хүүе, Отгоо миний найз хэзээ Монголд ирсэн. Бүр Францаас бүр ирсэн мүү? А түрүү а Минжээ хоёр хаана байгаа? Тийм үү? За найз нь одоо яваад очъё. Хараа. Маань хэд хөөс аав. Хараа хараа юу ядгүй. Хоёулаа нэг эрүүл зөв гэр бүл яг маргаашнаас удаа. Аа чи хайргаа явуулах гэж байгаа юм уу? Үгүй нөө. Уул түрүү би цэргийнхээ хэд рүү явсан бол тийм яг чи одоо тэгвэл явах юм уу? Үгүй манай нөгөө нэг багын найз нөгөө нэг Отгоо гээд байдаг байхгүй юу? Тэгсэн чи Францаас Монголд ирсэн байгаа юм байна. Энэ ямар муухай юм чи? Түрүү намайг явуулахгүйс өөр лөө ярингуут хараа хүүхнүүд ийм муухай байхгүй юу та нар заяа. Хараа миний багын найз шүү дээ. За тэгвэл хайраа. Чи ч гэсэн тэр найз нар руугаа яв за яв. Хайр ч гэсэн өөрийнхөө найз нар руугаа явлаа. Тэгээ. Хоёулаа л өнөөдөр гарах ёстой байгаа биз. Маргаашнаас ёстой зөв нийгэмтэй амьдаръя. Тэгээ маргаашнаас зөв амьдралгүй яах чи. Өнөөдөр ч бол Аа баа нүчтэй гарах гэж больцоо. Тарцаа. Оо яг гарах гэж байсан шүү дээ. За больцсон бол яг. За яри. Хайраа чи намайг таксинд суулгаад өгч. Би унтахгүй. Очоод жоохон байж байгаа л хүрээд ирнэ. За. Хой хой. Ха. Эрүүл зөв гэр бүл хөтөлбөрөө яг одооноос бодъё. Яасан бэ хайраа маргааш гэж бодсон шүү дээ. Бодоод байсан чи юм яг одооноос бодъё чи. Би сая найзууддаа явахаа боллоо гэж хэлчихлээ. Юу юу? Би бол очино би ой. Хөөе давраад байгаарай. Худлаа хүүхэд худлаа ууцаж юу хийх юм? Худлаа хов чивэл бацсан өөр яах юм? Чи эм хүү юм бол хэлсэн ярьсандаа бай. Одооноос эхлээ зөв амьдрал мэдэв үү? Чи түрүүн намайг явуулаагүй ш. Чи намайг түрүүн явуулсан бол би одоо чамайг явуулж байгаа ш. Тийм биз дээ? Үй чи өмнөөсөө хэлээд байгаа юм уу? Өмнөөсөө хэлж би чамайг явуулахгүй. Өө за. Хөө би бүр одоо хар багийнхаа найз дээр очиж болохгүй юу те? Би байсан хар багийнхаа цэргийн найз дээр очиж болоогүй ш түрүүн. Өө за. Монголд ганц удаа ирж байхад нь очиод уулзаж болохгүй юу те? Монголд ганц удаа байраа шагнуулж байхад нь очоогүй шүү дээ. За больчих л доо. Боль боль би болж чадсан ш. Харин больчих. Боль. За. Тийм болж чадна би. Байна уу? Аа, найзад очиж чадахаа больчлоо. Зөв хэл. Тий. Манай хар юм гаргахгүй гэнэ. Найз нарт ямар ч нэр ус байхгүй зур хар юм гэдэг нэртэй. Тий, миний хоёр найз хоорондоо гоё сайхан сууж. Тий. Надгүйгээр гоё суучаач тий. Тий. Гоё юм аа, гоё гоё. Нөхөр нь ойлгодог хүүхдүүд. Сайхан юм аа, сайхан сайхан нөхөр нь ойлгодог хүүхдүүд. Ямар аймар ярьдээ. За. Миний хоёр найз тэгээ гоё суугаарай за. Найз нь нэг боломж олдвол нэг залгахыг бодноо. Яа, боломж олдвол залгана гэдэг юм аймар юм. Нөхөдөө хөдөлдөг хүүхэн шиг ямар аймар ярьдээ бэ. Танай найз нар чи одоо намайг нэг юм хар царайтай хоёр эвэртэй улаан сүүлтэй тамын чөтгөртэй амьдардаг гээд бодож байгаа ш. Чи угаасаа түрүүн хайрыгаа явуулаагүй үстэй. Түрүүн хайрыгаа явуулсан байсан бол би яасан бэ өгшөө? Тоглож исэн юм аа ирж гэнэ үү? Тоглоод байсан юм уу? Тэнийг юм уу даа цаг үеэ тоглодгоо юм уу аа? Би чи би болчиход байсан шүү дээ. Оо нөгөө газараа байсаар л байгаа юм уу? За одоо очлоо. Байж байж. Одоо тавьж очлоо. За. Юу хайраа. Юу хоёулаа зөв гэр бүл хөтөлбөрөө маргаашаасаа л болох уу? Яг өнөөдрөөс эхэлсэн шүү дээ. За хайраа хайр найз нар руугаа явлаа. Чи ч найз нар руугаа явчих л та. Үгүй би больсон шүү дээ. За чи араас нь уцаж байгаа л очиж шүү дээ. Үгүй больсон хохил. Хөөе. Миний хайр чи турчаа юу да? Аа? Би юу? Тий, аль чи босоод таа. Нээрээ юу? Чи турчихсан байж шүү дээ. Үгүй нээрээ юу? Чи би аага анзаараагүй байж турчихсан байсан байж шүү дээ. Би хоорондоо тэглээ барьж байгаа шүү дээ. Тийм үү? Нээрээ турчихсан байгаа мó? Эрчүүд ийм угаас сохор байхгүй юу? Хайртай бүсгүй нь өөрт нь зориулаад хоолыг дэглэн бариад тураал ахад тэрийг ерөөсөө анзаараагүй шүү. Яна нээрээ турчихсан байгаа гэж юу? Ямар гоё юм бэ? Хайр чи бүр турчихсан бай. Ямар гоё юм бэ? Хайр цэргийн найз руугаа явлаа. Тийм аа. Яг хэлсэн шүү хайраа. Муухай шүү дээ. Яг турсан дээр дөрөөлөд яг хэлсэн сайн. Тэгвэл би ч гэсэн явна. За тэгээд миний хайр чинь найз нар руугаа яв. Би ч гэсэн найз нар руугаа явлаа. За яв. За тэгээд хоёулаа өнөөдөртөө гарчих тий. Өнөөдөртөө л хоёулаа гарчих. Нэг оройтохгүй ш хоёр гал гэртээ хүрээд ирээ тий. Хоёр арай эдний хайраа. Тэгээ хэдий? Дөрөвгээл уулзъя за юу. За тэгье тэгье. Зөв эрүүл зөв гэр бүлээ маргаашнаас уулзъя. За тэгээ. Баяа. Дэлбэн яаж вэ? Чиний наад өнгөрөөс чи ёстой хоолойгоо цархичлаа ёо. Аа. Ээ ганц мэддэг дуу юм. Хөөш та Тамкарова ярив уу? Ярьсан тэгсэн чинь нэг юм гаргахгүй байх гинүү яана гинүү? Аа? Мэдэхгүй мэдэхгүй. Ав гаргахгүй нэг гинүү. Аваа аваа. Оо бас тийм юм авсан юм уу? Хөөш чи нэр спорт ороод байгаа. Байгаа шүү. За хөөш нэг хүүхэд оруулна шүү. Тэгээд Чи ер нь яагаад ойрд барилдахгүй? Бэртээд нөгөө сэр хоттой барилдаж байгаад бэртээд тэгээ одоо барилдахгүй байгаа шүү. Сэр хоттой юу? Тий. Тэр чи одоо эвгүй барилддаг юм байл. Тэгээд. Йоо. За. Найзууддаа баярлалаа. Өнөөдөр миний байраа шагнуулсныг тэмдэглээд караоке сайхан наргиж байгаад баярлалаа. Ош гэхдээ тооцоо дээр нэмнэ шүү. Оо ёстой тооцоон дээр чи мөнгө өгч чадахгүй шүү. Яаж байгаа? Дэглэм барьж байгаа. Чи архи ууж байгаа биш ямар хоол идэж байгаа юм чи ямар. Үгүй би санхүүгийн дэглэм барьж байгаа яасан? Оо. Ах. За энэ хүмүүсийн чи арган нарийсдаг юм байна. Байр байртай улс чинь санхүүгийн дэглэм бариад аа. Хөш дэглэм гэснээс миний өгшөө одоо ер нь амьдын жин хэдтэй байна? Чи одоо ямар мал ярьж байгаа юу? Амьдын чинь байхдаа яах вэ? Оо нээрээ малыг чинь тэгж ярьдаг билүү? Хөш мал гэснээс би нээрээ мал юм аа. Яа. Өнөө өглөө босч хараа ингээл дарсан хүндүр. Энд хүндүр, энд хүндүр, хамаг юм хүндүр. Өө чи наадахыг эмчид үзүүлээч. Үзүүллээ. Юу гэж юм? Энэ хуруу тулчих. Оо яагаад юу? Ёстой мал юм аа энийг өөрөө мэдэхгүй. Emoz Production үзүүлж байна. Намайг жоохон байхад аав минь надад цахилгааны мөнгөө төлөөрэй гээд мөнгө өгсөн юм. Дуудсан. Миний хүү яваад тогныхоо бүгийг тушаачаад ир. За аав аа. Автомашины хажууд сугдаагаа сугдаарай. Автомашины хажууртаа сугдаагаа сугдаарай. Автомашины хажууртаа сугдаагаа сугдаарай. Нэг суглаа. Багшаа. Сугал тэндээс. Би тэр мөнгөөр нь шинэ машины хонжууртай сугалаа аваад орой нь аавдаа зөндөө сугдуулсан. Харин маргааш өглөө гэрийн гадаа цоо шинэхэн автомашин зогсож байсан. Бид бүгдээрээ их гуйсан. Ялангуяа би. Учир нь сугалаанд машин хоцсон цахилгаанчин ах манай гэрийн тогийг салгаж байсан юм даа. За мөнгөө төлчхөө тогоо залгуулаарай. Би дахиад татуулсан. 8 дугаар сарын 25-наас өдөр бүр 19 цагаас соёлын төв өргөөний тайзнаас. This is Mongolia Comedy Show. Харилцах утасны дугаар 96 62 96 62. Эмоц тавтай морил найзуудаа. Баахан явлаа. Гадаа өгч. Тамхиа ууч. Маа өгч. Энэ ямар тэнэг шууд утгаар нь ойлгодог юм бэ? Хуглаа ичих юм. Ой ой ой. Энэ дотор тамхи татаж болохгүй шүү дээ. Оо тийм шүү дээ. Хууль дүрмээ барь л даа чи одоо. Тамба барихгүй мө тэгээд. Өө би уухгүй. Боль боль. Ядаж багийг барь л да. Үгүй. Боль боль. Хоёр одоо сонин юм а. Хоёрын хоёр гэж ганцхан намайг л шахаадах юм. Үх, энэ ямар гоё орчин вэ? Нэг тийм орхины хүрхрээ зутгаж буй юм байна. Цэгэн чулууг цалгитал цээлийн усыг цэнгэтэл. Них гоё тэр амт мамт нь мөө них гоё танил амтаа. 8 8 8 мөн шүү. Энэ эвтэйхэн юм а. Их гоё юм аа. Аа нүд нээгдээл дотор За тэгээ хийлдээ балай. Зүгээр байгаа хүн ороод хадах юм балай. За нэг болчих. За юу. Аа би болохгүй байна. Жолоо хийж байгаа. Машинтай яваа болохгүй. Машинтай. Юу сүртэй бэ? Замын цагдаа чамайг зогсоод заа юу. Аль дүүргийн ямар цолтой хэн гэдгийг шууд над руу мессежээр явуул тэр дор. Асуудалгүй. Өө. Би мессеж аваад залгах гэхээр нэг замын цагдаа танихгүй шүү дээ. Чи одоо яаж нөө шүү. Зүгээр байгаа хулгай хайчих балай юм шиг. За их эзэн жумхээ бага эзэн жумхээ харин ууя л даа. Оо ямар балай юм гэж юм. Ганцаараа уугаад гарч. Ой. Адилтай адил голтой гол чи ч нэг уучих. Би уухгүй. Адилхан ууч л да. Би уухгүй. Юугаа маялаад байгаа юм бэ чи? Би ер нь уухгүй. Би чи уудаг л шүү дээ. Тэрний ямар юм өнөөдөр уухгүй. За чи дандаа юм байгаарай заа юу. Тэгнэ. Би чамайг харнаа заа юу. Чи дандаа юм байгаарай. Уухгүй угаас. Сони чи нэр хоёр нь уугаад чи нэг нь. За. Тэр гамбай нэр архи дарс яах вэ? Өнгөрсөн зун би эдгээр лагер дээр өнгөрлөө. За. За тэгээд олимп үзэл. Нөө нэг бүх тайлбарлал нэг жодоо тайлбарлал шидрэг гэдэг шүү дээ тий. Тий. За тэрнтэй ч юм амар айлтан дуугарна заа юу. Энэ үү? Тий. Тэр нэр гоё тайлбарлал. Тий. За за толгой аймар. А? А за. Эрхэм хүндэт үзэгчдээ цэнгэний манай олимп. Олон улсын хэмжээний мастер Монгол улсын гавьяат тамирчин гарч ирсэн. Астанагийн их дуулга, Парисын их дуулгад хоёулаа тааралдаж барилдаж 2-2 харьцаатай байгаа. Өнөөдөр ялах юм бол 3-2 болно. За шигшээ 8 гарч ирнэ. Хариуцлагатай секунд 20 мөч бүхэн үнэтэй ийм барилдаан болно. Энгэр ханцуу сайтай сонгуулийн классик барилдаантай Дудахын бах хийний барилдаан мэднэ. Магадгүй өнөөдөр ялах юм бол Риогийн тэнгэрт Монгол улсын төрийн далбаа малгайг бид үгүйсгэхгүй. Ингээ барилдааныг үзье да. Эрхэм хүндэт үзэгчид ээ, манай Ганбагийн сэтгэл хөдлөл ширээн дээр байгаа цэнгэр хундагтай эрхийг шүүрээд авсан. Баруун гараараа шүүрээд авсан. Баруун гарны хундагны шүүрэлтийн барьц гоётой. Манай Ганбаа өөрөө даацтай жинтэй гоё уудаг манай Ганбаа. Зүүн гарын ядан муруугаар зүүн сэржин мөргөө даруулахгүй нэг татсан. Манай Ганбаа нэг татсан бол дамжаад нэг татдаг. Тэр дугаараас дамжаа суган дугаар сэжээд нэг авдаг. Ингэж гоё уудаг. Хадаас уудтай. Яаж явж уух юм аа? Хадаас уудтай. За манай өнөөдрийн энэ караокены татами дээр бол жингийн өөдөөс нас туршлага өрсөлдөж байна. Манай баатаргууд юу л вэ туршлага насаараа архиусан мэдж байгаа. Ганган уудтай, классик уудтай. За шууд хундагыг аваад амдаа өрөхгүй байгаа ийм гоё уулттай юм аа. Яалчгүй бөмбөрцгийн архичин. Гайхалтай гоё уулттай. Нэг татсан бол дамжаа шууд дахиад даруулахгүй нэг татдаг. Гоё татсан. Гоё татсан. Уян дохоо орсон байж тээ. Дохоо орсон. Хөө дохоо орсон байж тээ. Энэ дүрмийн дагуу дохоос тооцохгүй шүү дээ. Ямар сонин юм бэ? Аль удаашруултыг харъя даа. За хундагны барилт, хушууны цорвойлт, тэр хундагны ёроолын үлдэгдэл класс юм аа. Үүнийг сонгодог уулт гэдэг юм аа. Үүнийг класс уулт гэдэг юм аа. Яалчгүй бөмбөрцгийн архичин. Дараагийн уулга шууд авсан. Шууд аваад татсан. Татангуутаа шилдээ толгой үнэрлсэн. Дамжаад ханьцаа үнэрлсэн. Шилжээ сууг үнэрлсэн. Яа. Ингэж гоё даруулдаг. Классик уулттай. Цаг баг байна. Цаг баг байна. Цаг баг байна. Гамбо хоцорж яваа. Манай Гамбо хоцорж яваа. Дүрмийн дагуу хоёр торгуултай. Дүрмийн дагуу хоёр торгуултай. Дүрмийн дагуу торгуултай. Цаг баг нь одоо санаачлаг гартаа аваад ажиллана. Шууд хоёр хоног дараалал авна. Ингэж гоё торгуул өгдөг. Ай ай. Явж өөх юм аа. Хоёр татсан, тулсан, тулаад огсон. Дүрмийн дагуу огно. Энэ бөмбөрцгийг ямар ч уугч ингэж огно. Огсон, огнгүй яах вэ? Ой. Чи оргиод байна. Торгоё л доо. Юу торгуул? Огиод байна шүү дээ. Торгоё л доо. Ийм огт байдаг шүү дээ. Шил торгох ёстой. Ингэж огдсон шүү дээ. Торгох ёстой. Чи ямар ч бөмбөрцгийг өгч хоёр хундаг уугуул ингэж огно шүү дээ. Тийм шүү. Торгож огдсон шүү дээ. Юу торгуул яриад байгаа юм? Шууд Шударга байлаа. Юу ярьж байгаа юм бэ? Шил огно шүү дээ. Яагаад байгаа юм бэ? Шударга бай. Ингэж огно шүү дээ. Тайван бай. Ингэж огно шүү дээ. Тайван бай. Ингэж огно шүү дээ. А кемп ороод ирсэн онигоо болсон. Ёстой шившиг болсон шүү. Тэр хоёр балай чи ягаа хувцуудаараа тайлцсан. Вэ. Ороод ирсэн нэг танил дүр зураг үзэгдээ явчих чинь. Нөгөө манай Олимпийн хоёр дасгалжуулагч шиг хоёр юм харагдлаа сая. Харин тэр чинь дүүрээгээ тоглоод байж байхгүй юу? Үгүй яаж тэр гинц үзээд ямар муухай адилхан юм бэ нэ чи. Үгүй тэр мө хоёр чи өөр эх орондоо бас нэг ч гэсэн медаль нэмж авчиж гал хамаг юмаа тайлаад бараагүй шүү дээ. Тэгээ ягаа энэ мөн хоёр чи бас ганц ил архи ууч гал хамаг юмаа тайлаад барахгүй л байна шүү дээ. За найздаа баяр хүргэе. За. Баяртай болсон гэсэн баяр хүргэе. За баярлалаа. За манай Тямка хоцроод ирсэн. Өнгөрсөн 2015 оны найзуудын их уултан дээр хоцорж ирээд торгуульч сайн санаж байгаа. Манай Тямка одоо дүрмийн дагуу гурван торгуултай. Дүрмийн дагуу гурван торгоно. Манай Тямка өөрөө бас яалчгүй бөмбөрцгөө угч гоё уулдаг. Явж ууна. Тэсрэлттэй гоё уудаг. Баруун гарын хундгаар зүүн ядан хуруугаар мөрөндөө сэржин мөргөө шууд татна. Номон тулгууртай. Талаас уулттай. За нэг татсан дамжаад өгөөд татна. Номон тулгууртай татдаг. Ай ай. Яалчгүй бөмбөрцгийн уугч. Яа. Гурав дахь торгуулийг явсан. Ингэж гоё уудаг. Тэр хөдөлмийн жил гэдэсний гүрвэлзэх хөдөлгөөн сайжруулалт энэ тэр аргагүй туршлагатай олон жил ууж байгаа. Яа. Даруулга өгөхгүй наа чи аймар байна. Яа. Цээж нь хорсоод хялаагаад унсан. Яа. Ингэж унадаг. Өнгөрсөн хаврын пивний их баяр дээр цээж нь хорсоод ингээ унаж ирснийг сайн санаж байна. Тэгэхээр манай Тямка хэвтээгээс гоё ажиллана. Хэвтээгээс торгуул гоё нөхдөг. Дуусаагүй мó торгуулна. Хэвтээгээс гоё татдаг. За барьж байгаа нуун тулгууртай татсан! Халаасаг уулттай яалчгүй. Гоё ингэ тэсрэлттэй уудаг. А ингэж гоё ажиллаж уудаг. Гоё уудаг. Ай сүүлийн торгуул өгсөн. Ганган уусан. Хялаагаад унсан. Дөрмийн гоё хялаан. Манай Тямка сэргэлт хурдан авах босоод ирнэ. Сэргээд босоод ирнэ. Яа. Ямар аймар юм бэ наа чи ой. Орж ирээд ямар ч мэндийн зөрүү уухгүй шууд торгуул гэж 6 татлаа штэ. Харин ингэж ч нөгөөдөхөө гүйц дүрвэж орж ирж байгаа байхгүй юу? Ингээд нэг яг энэ. Ямар аймар юм бэ? Энэ өөрөө уусан юм уу? Баг баг. Аа? Чи өөрөө уултаа шүү. Өөрөө худлаа уухгүй хүн торгоод аа. За манай Вөөжиг бол нэг барихтаа шууд жонглоор 6 татдаг, 3-ын татнаа одоо харын энийг татсан, дараагийнх нь шууд жонглоор татсан, дараагийнх нь жонглоор явсан. Дамжаад ханчуу суух үнэрлж болохоор бүх юмаа үнэрлэн ерөөсөө. Э суга одоо үнэрлэмээргүй байна. Ёо. Огж шít. Нээрээ даруулгагүй уух аймаар юм бэ. Яа. Ямар аймаар юм бэ? Та ч одоо юм идэж уугаагүй байцгааж байгаа юм уу? Өлөө. Аа? Энийг чи мэдээд найз нэг пицца дуудсан байгаа заа юу. Яа, тямк гэхээр амьдрал сэргэчих юм аа. Байна. А нөгөө пиццагаа миний 3 номерын өрөөнд оруулчаарай. За. Яа, пиццатай ярих уу аа? In the middle, in the middle, in the middle, in the middle right now. In the middle, in the middle. Сайн байна уу? Юун урт төлтэй пиццанууд вэ? Оо Яна баярлалаа. Тооцоогоо хийх үү? За наашаа ахан тооцоог. Аа за. Темка. Найз нь ичээ. Ахын дүнд нааш. Ой дүүнрээ. Наад ядарсан ахаас аваад яхан задарсан надаас ав нааш. Аа яа. Дүүнрээ. Наа чи плюстэй ах нь 200 тай ах нь хий. За тэр 200 тай ахаараа хий. За яа. Ах нь та нарт нэмээ такс төлчих мэдүү. Над руу хараад хэрэггүй би хэзээ ч төлөхгүй. Юу аймаар төлөх гэж байгаа юм шиг таанаас нэг. Дүүнрээ. Танилцсан утсаа өгч л дөө. Аа, манай утас уу? Тий. Боллгүй яах вэ? 75 55 55 55 Энэ бол Pizza Hut. Хөш хэд тав гэсэн бэ? Мангар олон тав хэлчихлээ дээ. Чамд хамаагүй. Надад хэлсэн. Хөш хэрийнх нь утас юм? Оо, энэ чинь нөгөө нэг юу? Ой. Балаануудаа наа чи дуудлагын төвийнхөө утсыг хэлээд байна хөөе. За дүүнрээ ах нь та нарыг гаргаж өгөнгөө тооцоогоо хийчих нөхөө. Өө за тэгээ. За сайхан болцгоорой. Баатар ажиж чинь. Би гараа тооцоо хийе. Эргүүлээ дагуулаад танилцаад л да. Худлаа яриад байгаа. Яаж чи? Хөш Баатар хөөе. Хөөе. Өө энэ аймаар баялаар энэ мөрчлөө шүү дээ. Аа? Мөрчлөө. За гүү байлгүй дээ. Тэгдээ ингэ мөрдөг байхгүй. Дээр усны чансан толгой дуусаж авчирсан хоёр залууг дагаад харьцсан байгаа юм чи. За наа чи октоудаа танилцчихаад эргээд ороод ирэх байх уу? Худлаа. Яа би 0 оръё аймаар юмгүй уучих. Яа. Йой орж ирээд огцом 6 татсан шууд толгой эргээд сонин болчихлоо. Би бас чамайг орж ирэхийн өмнө чи даруулгагүй 3 4 авсан чи бүр дотор бэл бийчлээ. Найздаа над пунчаа задалтаа. Яа. Юу задлаа? Тэр пунш ундаа уншаач наадхаа пунш. Миний найз дахиж амьтан хүний ажил битгий пунш гэж хэлээрэй. Эний чи аагаар уншдаг шүү дээ. Панч. Тийм үү? Тий. Тэгвэл нэг чапа чапс идчихье. Чапа чапс уу? Яа. За сонин сайхан юу вэ миний найз? Нам тайван дөө. Хүй нам тайван гэснээс найз нэг гоё юм олж мэдлээ. За. Энэ Lexus 570 машин чи янзын сайхан хүчтэй унаа юм аа. Lexus 570 уу? Тий. Тэгэхгүй яах тэр чи 5700 мотортой машин. Том мотортой машин шүү дээ. Харин тийм байна харин. Яасан миний найз 570 авсан юм уу? Үгүй найз нь зам гарч яваад мөргүүлсэн. Хэзээ? Хэд хоногийн өмнө гарцаар гарч явсан үсэртэл мөргөж ийлээ. Тэгээ найз нь хүчтэйг нь мэдсэн байхгүй сайхан унаа байлаа. Үгүй тэгээ зүгээр үү? Зүгээр л байгаа үстэй. Хөөе нэрээ сайхан гар шүү. Гамба. Найз нь нэрээ нөгөө унаад байдаг байсан улаан бэмбэ байна шүү дээ. Тий. Хөгшөөн, он хөгшөөн бэмбэ байдаг шүү дээ. Тэр бэмбэгээ нэг 15 саяар зарчмаар байна. Чи найздаа зараад өгөөч. Тэр чинь хэдэн километр явсан бэлээ гүйлт нь. Өө тэр тавдаггүй их явсан. Бараг нэг 280 90 мянга явсан бэмбэ шүү дээ. Хөөх 280 90 мянга явсан. Emoz Production үзүүлж байна. Намайг жоохон байхад аав минь надад цахилгааны мөнгөө төлөөрэй гээд мөнгө өгсөн юм. Дууцнаа. Миний хүү яваад тогныхоо бүгийг тушаачаад ир. За аваа. Автомашины хажууртаа сугалаагаа сугалаарай. Автомашины хажууртаа сугалаагаа сугалаарай. Автомашины хажууртаа сугалаагаа сугалаарай. Нэг сугалаа. Багшаа. Сугал тэндээс. Би тэр мөнгөөр нь шинэ машины хонжууртай сугалаа аваад орой нь аавдаа зөндөө зодуулсан. Харин маргааш өглөө гэрийн гадаа цоо шинэхэн автомашин зогсож байсан. Бид бүгдээрээ их гуйсан. Ялангуяа би. Учир нь сугалаанд машин хоцсон цахилгаанчин ах манай гэрийн тогийг салгаж байсан юм даа. За мөнгөө төлчгөө тогоо залгуулаарай. Би дахиад зодуулсан. 8 дугаар сарын 25-наас өдөр бүр 19 цагаас соёлын төмөргөөний тайзнаа. This is Mongolia Comedy Show. Харилцах утасны дугаар 96 62 96 62. Эмоц тавтай морил найзуудаа. Машиныг юу гэж 15 саяд авч идэх юм? Тийм үү? Тий. Өө харин чи ингэ заяа. Би чамд нэг арга заая. Одоо нэг тийм хүмүүс байгаа. Машиныг километрийн гүйлтийг багасгаад ухраагаад жоохон километр явсан болгочихдог. Тэгэх юм бол чи үнэтэй зарна. Өө тэгвэл тэр мүү БМВ-гээ аваачаад тэр улсууд дээр чи аваачиж байгаад. 280 90 мянга явсныг хойш нь ухраагаад яадгийн 100 км явсан л болгочих л доо. Хэдээ? 100 км. Тийм бага явсан бол мандаа зарчаач. Ерөөсөө тийм бага явсан юм чинь мань зархаа болилоо. За тийм ээ. Өөрөө уны. Тэр дээрээ. Тий. Эй! Эй! Ёстой гоё боллоо. Энэ хажуу талын өрөөнд манай ажлын газрын нэг хүүхэн хоёр найз хүүхэнтэйгээ гурвуулаа явж байна. За. Дуудчих уу? Ма дуудаагүй юм уу? Дуудсан. Үгүй дуудсан бол юу дуудчих уу? Оруулаа шүү. Би чи хүн дуудсан юм уу? Ороод ирээ. Je me baladais sur l'avenue, le cœur ouvert à l'inconnu. J'avais envie de dire bonjour à n'importe qui, ce fut toi. Je t'ai dit n'importe quoi. Танилцаач манай найзууд. Сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайхан наригж гин үү? Сайхан. Би сайхан наригаад явж байгаа. За. Танилцсан уу? Танилцаач. Мүүжигийн ажлын газрын хүн гэсэн үү? Тий. Аа за бид хоёр найзууд нь байгаа маа. Би Минжээ. Аа намайг Гамбаа гэдэг. Аа. Таны гарыг үнсэж болох уу? Хөө. Ямар гоё соёлтой боловсон залуу вэ? Сайн байна уу? Хөө. Минжээ. Өө намайг Темка гэдэг, танилцахад таатай байна. Хөөе, Темка, би чамайг Тема гэж дуудаж болох уу? Хэн гэнэ? Тема. <laughs> Юу гэж дуудмаар байна, тэргээрээ л дууд. Тема танаас Гамбаа гар дээр үнссэн л дээ. Гар дээр. Аа за. Хөөе, ном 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 ном. Хүний үнссэн газар ном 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 ном. Цоо шинэ газар үнсээч. Цоо шинэ газар аа. За. Яа! Яасан бэ? Уулзаад шууд уруул. Оо алаа. Хөөе, Тема би сая тоглосон шүү. Зүгээрээ зүгээр. Уурлаагүй үстэй. Уурлаагүй уурлаагүй. Хөөе, Тема би нэг хоёр найз охинтойгоо явж байгаа гурвуулаа орж ирээд ингээ бөөнөрөө сууж болох уу? Болно шүү дээ. А бөөнөрөө нийлээ сууя гэж юу? Тий. Оо тэгье тэгье, би зөвшөөрч манай Гамбагаас асуу. Гамбаа яах вэ? Тема чи зөвшөөрөх үү? Оо за би бүр хүн биш болчлоо. <laughs> Үгүй манай Гамбаа өнөөдөр байраа шагнуулсан гэж бид нар тэрийг тэмдэглэж байгаа. Аа, баяр хүргэе Гамбаа. Баярлалаа. Гамбаа би нөгөө хоёр найз охинтойгоо орж ирээ бөөнөрөө сууж болох уу гэж Темагаас асуугаад өгөхгүй юу? Оо одоо бүр сүүлдээ орчуулагч боллоо. <laughs> За бид нар бүгдээрээ зөвшөөрч байна. Ороод ир. За би тэгвэл газ дуудаад ирээ тэгэх үү? За. Аа, гой гой гой. Яа. Тэгсэн чинь ямар аймар гүйцэх юм бэ? Энэ ямар аймар сүнслэг эмэгтэй вэ? Тема. Тема гэж гүйж мүгээд яа. Түрүүн танилцах гээд очсон. No no no. Хүний үнссэн газар no no no. Би ярцгаа л явчихлаа. Найзуудаа би нэг ойрхон утсаар ярьчхаад ороод ирье. За. Өө Мүүжи. А. Саяны хүүхэн чинь хоёр найз эмэгтэйгээ дуудах гэж байгаа юм бол Батааг дуудчих. Тэг сахал орхонцоо дууд. Хэнийг вэ? Сахал орхон. Шоуч. За. Урдаараа улаан хөлтэй эмэгтэй гаргахгүй. За. Сайн чундаа дуртай. Байна уу? Ой Бата. Хүрээ дээрээ манайс чи цугласан байна. Хаана байгаа бэ гэж юу? За чи зүгээр дуугаа хүрээ дээр ирэхээр чи хаана байгаагаа хэлье заа юу. Зааж өгч чар ядаргаа өстэй. Аа угаасаа олгочгүй. За араарай. Өө бүсгүйчүүд. Танилцаарай энэ манай Францаас ирсэн найз Отгоо. Сайн байцгаана уу? Энэ манай Монголдо байдаг Нарансолонго. Сайн байна уу? Сайн байна уу? Би болохоор гадаад Монгол mëнголын дунд хил дээр. Аа. За бүсгүйчүүд суугаарай. За тэгье. Баярлалаа. Үгүй Яасан бэ? Утсаа саяны өрөөнд мартсан биз дээ. Найз нь аваад ирээ одоохон. Үгүй ээ олж ирэхгүй л. За өнөөдөр хэдүүлээ гоё наригнаа. Тэгнэ. Одоо нохойн толгой гурав ноёны толгой дөрөв харагтал унаа яа. Энэ нэг л аймаар санагдаад байгаа юм даа. Хөөе байж байгаа манайхаа манай нөхөр залгаж байна. Байна уу? А яасан хараа? Харин одоо удахгүй очлоо ажиллагаатайгаа караокед сууж байна. Тийм штэ. За би тийм маяглаад гараа сөрөлдөө. За сөрөлдөө тэгжиж сөрөөд базуулав. Аа үгүй удахгүй штэ. За чи тэгжиж цөхрөвөө сөрөлдөө чи зүгээр. За би тийм буцаад олон юм яриад чи зүгээр юу вэ? Ямар аим хүн байтугай нохой зугтаахаар айцаа гэнэ. Оо эргээд ороод ирсэн нэгээр нэмэгдсэн биш. Тема танилцаарай. Нэгээр нэмэгдэхдээ арай сайжраад нэмэгдсэн байх шүү. Энэ Сайн байна уу? Францаас ирсэн Сайн найз байна уу? Отгоо. Аа за танилцахад таатай байна. Мүүжи нааш. Мүүжи. Яа. Би чи одоо бүсгүйчүүд дуудчихаад наа ширээнийхээ байгаа байдлыг хар даа. Харин тийм мангар өлөн богоц. Чи нэмээд ууж идэх юм захиалъя л даа. Мөнгө байхгүй шүү. Надад мөнгө байна шүү дээ. Тэгвэл аваач. Би яваа захиад ирье за юу. Тэгээд ч дээ. Пекин дээр очиж юм захичаад ирье за юу. Хөөе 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 хөөе. Тема. Тема хайчих гээд байгаа юм бэ? Үгүй юу? Хайчих гээд байгаа. Үгүй хайчихгүй, би Пекин дээр очиж юм захиалах гээд байна. Худлаа голрох гээд байгаа юм уу? Үгүй эгүй голрохгүй, Пекин дээр очиод гоё юм захиалчаад ороод ирье. Хамт суумаар ах чи явах гээд байгаа юм даа. На на на. Явахгүй шүү. Явахгүй үстэй. Зүгээр би юм захиалч эргээ ороод ирье. Хөөе Тема, миний толгой өвдөд байна, жоохон налаат хий дээ. Яа. За би Пекин дээр юм захиалч ирье. Жоох намптай бай Минжи. Яа, яг залуу юм аа нээрээ. Яа. Яг юм аа, яг юм нээрээ. Яа. Аа, болоо. Өө, найз тэнд авчиад цэнэглэсэн чи тэр чигээр орхиод явчих. Хөөе, нарсаа өстө аймар гоё залуу байна. Хаана вэ? Энэ Мөнжигийн найз. Манай найз энэ тех рүү юм захиалах гэж явцсан. Одоо хүрээд байна. Манай тэр найзууд эмэгтэй хүмүүсийг хараад мөнгийг бол зүгээр цацна. Төрөвчөө доош даруулаад сэгсэрч чинь. Цацлаа өргөж байгаа юм шиг ингээд мөнгө ингээд. Хей! Аа за манай өрөөнд ийм сайхан бүсгүйчүүд ороод ирсэн юм чинь нэмээд ууж идэх юм захиалчлаа. Би тооцоог нь хийх болохоор санаа зоволтгүй ууж идээрээ. Өнөөдөр хэдүүлээ нийлж байгаа балаа авъя! Балаа авъя! Балаа балаа балаачлаа. Балаа авъя, балаа авъя. Өнөөдөр балаа авна. Манай Тямка дайзан, цацдаг Тямка. Дайддаг Тямка, шоучин Тямка. Гоождог Тямка. Гоо та. Яава. Чи одоо ямар учиртай бүсгүйчүүд дагуулаад ороод ирснээ мэдэж гин үү? Энэ ажлын газрын хүүхний хоёр найз хүүхэн гэсэн. Тэр ямар хамаатай? Чиний тэр ажлын газрын хүүхний цаад литр хар балааштай хүүхэн байна шүү дээ. Тэр чинь миний. Чинийх чинийх чи тэрийг чи яав. Би намхныг нь аваад. Тэр чинийх. Шээ. Юу залуучууд дунд аваад ирчин? Энэ манай Мөөжигийн найзууд ч дээ. Нөгөө яг залуу чи тэр шүү. Би авна шүү. Юу тэнэг юм бэ? Минийх шүү. Яна. Чи энд юу хийж байгаа? Чи өөрөө юу хийж байгаа? Өө чи бүр аа? Эрчүүдээр явлаа барьлаа гэж тэгтгий. Энд тэнд очоод энд тэндгийн хүүхдүүдийг зүгээр ширээн дээр урьж залж байгаа дайл зайлаа сурцсан юм байна л да чи. За зүгээр байгаарай за юу. Чи харин хүүхнүүдээр уулзлаа явахаараа тэгэл танихгүй залуучууд манай өрөөнд ороод ирэхээр өө далжих далжих гэж ороод ирдэг юм уу те? Танай тэр найз чи далжигнаад ороод ирсэн шин. Чи ичээч. Чи харин ич за юу. Би ийм найз бүсгүйтэй гэж хэлэхээсээ ичиж байна. Би ч гэсэн ийм найз залуутай гэсэн ичиж юм мэдүү. Хой манайхаан дуулъя. Тэгээ. Ерөөсөө дуулъя. Би дуулмаар санагдчихлаа. За юу дуулах вэ? Ийм дуу хий хараа. Эрчүүдийг үзэн яд сэтгэлийг надад өгөөч гэдэг дуу хий. Би дуулъя. Оо яха бочи. Найзан дуулъя. Сүнс хамтлагийн чи хуурамч. Чи. Оо, Кивигийн араас чи тэврэлгүй явууллаа гэж. Оо за яха бочи найзан дуулъя. Хар сарнайгийн шөнийн охин маань даа чи авдаа. Ой. Нинжин sorry нүцгэн байхыг миний битгий хараарай гэж хийчих за юу. Яха бочи. Нөгөө юу? Полиг бол. А ямар ч хамаагүй дуу юм. Хүүе би дундуур нь сэхүү салхийг дуулнаа. Тэгээ тэг. Ерөөсөө болио бүгдээрээ ууя. Оо ой. Уумар санагдчихлаа. Дууныг яг юм түрүүн гоо дуулж байгаа дуу. Дуу. Яа. Нөгөө нэг гурван охин чи ардаас гарсан чинь нөгөө гурав чи машиндаа суугаа явчих. Буцаж ороод ирчих хоёр охин машинаа тайлчих. Байхгүй нөхөртэй байна. Дарваатлаа ахууллаа. Хүүе юу муухай лапа архичин бэ энэ одоо. Аа? Гараа гар мөнгө байхгүй. Одоо бүр даварцсан өрөөнд орж иж мөнгө гуйдаг болсон байж. Тэр хувцас сав лааз бааз гадаа ховон дээр байгаа заа юу. Гараа гар. Мэ. Энэ энэ доторхын угаад гадархыг ав. Очкоо валдах гээд байна. Очкоо валдах гээд байна. Өнөөдөртөө зүгээр яв. За тоо тоогоороо тэлцсэн байна зайлаа. Аллаа та хоёрыг. Залгая. Ямар муухай юм бэ? Шуудаа саваа хаана хайчихсан заваалсан юм бэ? Харин Хүүе. Хэдүүлээ манай ажил дээр тоглоод нөгөө шил эргүүдийн харалдаа харалтаагаа үнсдэг тоглоомыг тоглоё тхөө. Харалдаа харалтаагаа юу? Тий. Харин би чиний харалдаа зогслоо шүү. За та нар бүр ингэж үнсэлдэж тоглодог болсон уу те? Үгүй ээ, манайх ажил дээрээ цайны цагаар тоглодог байхгүй юу. За би эхний шилийг эргүүллээ. 1 2 3 и. Хүүе чам руу алдсан. Оо! Үу за за. Үй. Би ч гэсэн үнсэж чадна за. Үй. Харьцмаараа энэ чинь хүмүүс бие биенийгээ үнсээд нэг үнсэж дээ. Хүүе шил эргүүлэхгүй шууд үнсээд байна. Оо бүр ингэж байгаа мó? Бүжиглээ. Emotes Production үзүүлж байна. Намайг жоохон байхад аав минь надад Цахилгааны мөнгөө төлөөрэй гээд мөнгө өгсөн юм. Дуудсан. Миний хүү яваад тогныхоо бүгийг тушаачаад ир. За аав аа. Автомашины хажуу сугадаагаа сугалаарай. Автомашины хажууртаа сугалаагаа сугалаарай. Автомашины хажууртаа сугалаагаа сугалаарай. Нэг сугалаа. Багшаа. Сугал тэндээс. Би тэр мөнгөөр нь шинэ машины хонжууртай сугалаа аваад орой аавдаа зөндөө сутулсан. Харин маргааш өглөө гэрийн гадаа цоо шинэхэн автомашин зогсож байсан. Бид бүгдээрээ их гуйсан. Ялангуяа би. Учир нь сугалаанд машин hodсон цахилгаанчин ах манай гэрийн тогийг салгаж байсан юм даа. За мөнгөө төлчхөө тогоо залгуулаарай. Би дахиад сатуулсан. 8 дугаар сарын 25-наас өдөр бүр 19 цагаас соёлын төв өргөөний тайзнаа. This is Mongolia Comedy Show. Харилцах утасны дугаар 96 62 96 62. Эмоц тавтай морил найзуудаа. Тэгээ гоё. Хөө за. Оо чи бүр наалдаад бүжиглэж байгаа юм уу те? Тий. Оо за бүжиглж бол харин чадна шүү. За нааш. Нааш. Яа. Хөөе. Юу вэ яана? Яаж байгаа юм бэ? Хөөе нөгөө алгадаж тоглоод эхэлсэн юм уу та? Ой юу юм бэ? За яа. Яа. Яаж байгаа юм бэ Ганба? Наа чи эмэгтэй хүн шүү дээ. Үгүй харин яана уучлаарай, эндээс бүгдийг алгадаад ирэхээр намайг алгадах гэж одоо сандарсандаа алгадчихлаа яана. Чи зүгээр пунш уух уу чапа чап гэдэггүй ёо юу яриад байна. Энэ ямар хийсэж байгаа намрыг сар навчуу. Би хаана байна? Тэгсээ чи караоке дотор байна аль бус. Яаж яах наачасаа агаар дээр хэд эрэг вэ хөөрхий. Минжээ! Хэн бэ? Юу вэ манай нөхөр байж тээ. Минжээ. Чи юу хийж яваа юм бэ? За сэнсэрчээ байж яах гэсэн чи. Чи юу гэсэн үг юм? Тээзэн дээрх лангуугаа хагаад харьжээ. Би араас чи очлоо гэсэн хаана вэ За явъя. Одоо юм яриад явъя. чи? Явъя гэж. Чи явъя гэж. Зүгээр байгаараа чи. Яах гээд байгаа? Бичлэг хийж байна заа юу. Йоо ямар тэнэг юм. Юу вэ? Юм хөгжиж байхад одоо чамд дээрдэхгүй шүү аа. Лайв хийнэ заа юу аа. Болооч. За ингээд харж гэн үү? Хадам ээжээ муу хүргэн чинь амьдралын хойноос танай охин чинь архины хойноос. Сайн байцгаана уу? Facebook-ийн найзуудаа. Чим газар утсан юм уу? Явъя. Харъя. Чи олон юм яриад ба. Зүгээр байгаараа чи. Зүгээр байгаараа заа юу. Ямар Юу вэ? iPhone-ыг бол зулзагалуулна дөө. Зүгээр аа. За яах юм? Ахаа орилтой саяных шиг. Орил орил орил. Хар даа. Гурван хэрэгтэй. Аа бас царай марайгаа нуугаад байна. Тэрнээ тэрнгүү маргааш буст хийгээд өөрөөсөө чи хат шеэр хийдэг заа юу би угаасаа. Ой, чи болиндоо бид нар ямар шаг зарж байгаа хүмүүс үү? Аа. Залуу минь чи буруу ойлгоод юу муухай бичлэг битгий хийлтэй гоё аз жаргалтай л юм бичихгүй. Юу гэсэн үг юм? Наа чи юу лайв бичлэг юм уу? Лайв хийж байна. Оо шууд дамжуулж байгаа юм уу? Тий. Хэдэн хүн үзэж байгаа юм? Ой энэ угаасаа нэг л хүн үзэж байна, би л үзэж байна. Яах гээд байгаа юм бэ чи? Явъя. Утас өгөлтөө. Чи олон юм яриад. Утас өгч. Харъя. Яах гээд байгаа ч юм уу одоо? Гараад байгаа юм. Зүгээр байгаараа. Йоо. Юу вэ? Шив зургаануудыг бол зулзагалуулна дөө. Мөндө шиг гаргана штэ харин аа. За яах юм? Яах юм? Найзуудаа та нар адилхан эрэгтэй хүн штэ. Гурван эрэгтэй, гурван эмэгтэй. Шөнийн нэг өнгөрч байхад тийм штэ. Чи архидаар суугаад эхнэрийг маань явуулчихгүй яасан юм бэ та нар? За залуу минь хөөе зулзагалуулдаг. Чи буруу ойлгоод байгаа юм. Чиний бодож байгаа шиг тийм ерөөсөө байхгүй заа юу. Би тийм 3 3-аараа энэ гэсэн юм байхгүй. Байна штэ. Энэ миний найз бүсгүй, миний эхнэр байна. Тий. Тий. Одоо эдгээр чинь манай эхнэрийн найз бүсгүй шүү дээ. А эдгээр миний найзууд. Тэгээ бид нар энэ санамсаргүй тааралдлаа. Аа та хоёр ингээд гэр бүл юм уу? Тий, гэр бүл Гэр бүл. юу? Та хоёр юу юм? Ойрцмоор нэг. Аа би хаагаараа ойролцоо. За яах вэ? Та хоёр тэгээд яг юу юм бэ? Алгадсан алгадуусан хоёр байна. Яах гэсэн чи? Юу гэж байгаа? Нааш. Ингээ хоёулаа гэр бүлээрээ болчлоо шүү дээ. Яах гэсэн чи? Тэгээ энэ залуу чинь юу юм? Илүү дэлхийдээ илүү хүн байна. Яах гэсэн чи? За хөөе. Багахан шиг хүн доромжлоорой. Та хоёр илүү жингээ биш, илүү зангаа хаяж амьдраараа юу вэ? Юу вэ? Бач бичинхээ яри. Наашраа. Би айхгүй. Болохгүй. Наашраа үг хэлээч. Бугаа чи. Юу гэдэг юм бэ? Наа залуус. Чихэн дээр оржоод тах юм. Алив зэрсээ зогсоод тах. Ил далуулахаар угаасаа дугаал харъя л да энэ чинь. Ээ мэдээ. Яриа найзлаа. Яана юу вэ Наран Солонгоо? Харин тий ээлжээ амжсангүй найз нь. Тийм үү, тийм үү. Харин тийм ээ найзуудаа, дараа та хэдтэй нөгөө албан ёсоор танилцуулъя гэдээсэн. Энэ найзуудаа одоо тааралдсан юм чинь миний найз бүсгүй. Хараа энэ нөгөө миний цэргийн найз нар гэж ярьдаг. Хоорондоо сайхан танилцсан. Албан ёсоор бүгдээрээ сайхан. Мөөж юу надтай. Оо яа. Наран Солонго. Отгоо танилцаач нэрээ. Өө яана. Оо за дахиад танилцах уу. Тэгээ нөгөө энэ утасны цаанаас нөгөө хардаадсан залуу мөн үү? Би чинь чамд хар царайтай юм эвэртэй юм унаа сөлтэй чөтгөр гэж бодсон шүү дээ. Яана уучлаарай. Яана ямар хурдан болоод өнгөрч айгүй хурдан уугаад айгүй хурдан үнсээд айгүй хурдан алгадуулаад айгүй хурдан гэр бүл болоод хоёр чинь. Ямар аймар тэнэг юм бэ? За. Би чи дараа тухтай уулзсан найз нь явлаа баяртай. Ой ой ой. Оо. Би өөрийн чинь дөхүүлж өгье доо. Тэг тэг. За явлаа шүү найзуудаа, дараа уулзъя заа юу. Бамба найз нь байрных нь найран дээр яг очъё заа юу. Ой, ой би гүйж өгөхгүй байсан юм уу? Ой арай гэдэг арзмаар юм болж аваа явчих. Одоо бусд нь өндөр дээр шилүү зөгшөөд идэх байхгүй. Оо. Ай. За манай Тямка маш эвгүй байдалтай үлдсэн. Манай Тямка бараг гардуулах шахуу таарсан. Дүрмийн дагуу эмэгтэй хүн тун тодорхой. Цаг баг байна Тямка, ажиллаад өгөх хэрэгтэй. Санаачлан гартаа авах хэрэгтэй. Зүүн ташаа татаад өгсөн. Гоё явсан. Дахиад өгсөн. За манай Тямка их сэтгэлтэй залуу. Нэг дурласан хүндээ маш үнэнч. Их тийм сайхан сэтгэлтэй их зөв хүн. Үнэхээр тийм гоё өхөөмөр тийм залуу. За манай Тямка дөхөж очингоо зүүн гараар баруун шуун дээрээс татаад татаад ингэхдээ наасаа. Эмэгтэй араар нь гараа оруулсан учраа олчих шиг боллоо шүү. Яалцгүй би нэг татна. Энэ бол яалцгүй торгуул дахиад нэг авна. Мэдээж би шавар яад явах ёстой. Би яв. Дөрвийн дагуу тооцоон дээрээс мөрнө. 2012, 2013, 2014, 2015 оны найзуудын их уултнаас яаж мөрж ирснийг санаж байгаа. Ахиух дуртайг мэдж байгаа, мөнгө байхгүй мэдж байгаа. Хоёр найз дагаж байвал хамгийн сайн сайхан бүхний хүсэн ерөөе. Дараа уухдаа заавал дуудаарай бака. Хайраа. Би чамд Францаас ирсэн Отгоотойгоо уулзна гэж үнэн л хэлсэн байгаа зү. Харин ч гэсэн. Цэргийнхаа найз нартай уулзна гэсэн. Саяынх чинь дандаа л манай цэргийн найз нар шүү дээ. Тэгээд харин нэг нь манай Минжээгийн ажлын газар юм биш тааллаар шин. Санамсаргүй юм болчлоо. Гэхдээ хайраа. Өнөөдөр чамтайгаа энэ санамсаргүй ингэж тааралдсанараа чамдаа ямар их хайртай вэ гэдгийг улам их мэдэрлээ. Би ч гэсэн. Хайраа. Хоёулаа маргаашнаас эхлээд эрүүл зөв гэрэл хөтөлбөрөө яг хэрэгжүүлж эхэлье. Тэгээ маргаашнаас зөв дэглэмтэй амьдарнаа. Маргаашнаас хоёулаа яг хэлсэн амандаа зөвөөр амьдарнаа.